Яа, бид нар ингээд энэ юм дотор. Сайнс үсэн бүр шинжлэх ухааны мөсөгийн IMAX 3D кино театрт очиад нүдний шил зүүдэг кино байгаа. Тэгээ 3 мжээс тэр үздэг байгаа. Намжин сэрэх юм уу их юм. Он үзүүлэхөөр ойлгох. Шилээ үзүүлчих нараа, шилээ зүгээр талж. Ингээд ийм шил зүгээр сургаа авах. Камерант ийм.